Сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр мэдээллийн технологийн аутсорсингийн үйлчилгээ буюу MSP үйлчилгээний талаар Ampasoft компани гүйцэтгэх захирал Эрдэнэлэг, за сургалт хариуцсан менежер Тамир Миний бий та бүхэнтэй ярилцах болно. За юу түрүүнд энэ өдрийн мэндийг хүргэе. За та тэгвэл мэдээллийн технологийн аутсорсинг буюу MSP үйлчилгээ гэж яг ямар үйлчилгээ хэлж байгаа талаар одоо бидний үзэж байгаа хүмүүст одоо тайлбарлавал ойлголт өгвөл тийм ээ. За мэдээллийн технологийн ерөнхийдөө өнөөдөр бол мэдээлэл технологийн хөгжил болвол одоо ингээд сүүлийн үед нөө дижитал шилжилт, дижитал өөрчлөлт гэж их ярьж байна тийм. Тэгэхээр дижитал иргэн, дижитал улс, дижитал компани болох асуудал бол яригдаж байна. Тэгэхээр энэ дижитал болох одоо мэдээлэл технологийн зүг зүйтэй хэрэглэх асуудал бол өнөөдөр бол сонголт биш, одоо зайлшгүй их хэвээр юм зүйл болчих хүрсэн байгаа. Тэгээд энэ мэдээлэл технологи ингээд зөв ингээд ашиглахын тулд бол зорилго нь бол одоо тогтвортой үйл ажиллагаа явуулах цаг үеэсээ хоцрохгүй одоо бизнесийнхээ бүтээмжийг өрсөлдөх чадварыг сайжруулж илүү хурдтай ажиллахын юм үүний төлөө бол мэдээлэл технологи бол ашигладаг гэж байгаа. Тэгээд энэ мэдээлэл технологи ингээд технологи ингээд аюу олон төрлийн ингээд болоод эхлэхэд өөр ингээд нэг төрлийн ингээд аюу олон төрлийн чадвар нэгдэлтэй шаардаж эхэлж байгаа. Ингээд нөгөө одоо жишээ нь сүлжээ тий тэгээл одоо дид бүтэц аюулгүй байдал гих мэтлийн ингээд олон чадвар шаарч байгаа. Тэгэхээр энэ ингээд яг үхээр их том баг ийг тий аюу тийм том сүп аюу тийм сайн одоо мэдлэг чадвар туршлагатай дээр нь ингээд нэгэн том бүтцтэй ийм баг үүжиж ийм системийг авч явах юм шаардлагатай болчиход байна. Тэгэхээр энэ олон улсад бол яг ийм ингээд хэрэгцээ үүсгэж ирэхээр бол MSP бүгэ аутсорсинг үйлчлэгээр бол ихэнх асуудлаа шийдгийг ийм үйлчлэг үзүүлдэг компаниуд ингээд одоо олон байгууллага мэдээлэл технологи бол ингээд хариуцаад ингээд яадаг ийм жишээ бол огтчиход байна. Тэгээд бас ийм олон улсын судалгаа байдаг юм лээ. Зөвхөн ингээд Монгол улс биш ингээд ер нь өндөр хөгжилтэй орнууд ч гэсэн ингээд жижиг дунд ингээд байгууллагуудад одоо ингээд дунд судалгаа хиймэд үзэхэд удирдлагуудаас нь судалгаа хиймэд үзэхэд нийт байгууллагын 95% нь болохоор ерөнхийдөө бол мэдээлэл технологиг одоо ашиглаж байгаа тал дээр ч сэтгэл ханамжгүй байна гэсэн юм судалгаа байт юм лээ. 5% нь бол сэтгэл ханамжтай. Тийм. Тэгэхээр тэгээд тийм учраас ерөнхийдөө одоо энэ асуудлыг шийдэх юм тулд бол олон улсад бол яг энэ чадвартай мэрэгжлийн компаниас үйлчлэг авдаг юм практик л болчиход байна. Энийг л бол аутсорсинг MSP үйлчлэг гэж. Тэгвэл за баг ажилуулах нэг боломж байгаа юм байна. Тэгэл аутсорсинг үйлчлэгийг хэрэглэгчдэд яагаад одоо зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа вэ? За, сайн нэг судалгаа хийсэн шүү дээ. 95% нэгээ. Тэгэхээр нэгэсэндөө 95% бол ямар нэгэн байдлаар мэдээлэл технологи бол одоо сайн ашиглаж чадахгүй байна гэж хэлсэн байх гэсэн үг л дээ. Бид нэг тийм сэтгэл ханамж бондор. Тэгэхээр энэ 95% бол ямар нэгэн байдлаар аутсорсинг үйлчлэгийг авах юм бол одоо илүү бүтээмжтэй тогтвортой үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага болох боломжтой. Одоо жишээлбэл бид нар ингэдэг шүү дээ. Одоо эрүүл чирэг бид нар ингэдэг одоо хүн тий одоо эрүүл чирэг байхаараа илүү эрч хүчтэй, илүү бүтээмж өндөртэй байдаг тий. Тэгээд гэтэл ингэдэг нэг би ингэдэг нэг сул ч юм уу ингэ байхаараа нэгдүгээр бүтээмж юм уу, хоёрдугаарт бол ойр ойрхон өвдөл өгдөг тий. Өвдөл ингэж баян амьлэгт яваал ингэж жүлээвал ингэж тасалтал ингэж өгдөг. Тэгэхээр ер нь баг энтэй л ижилхэн. Хэрвээ ингэ юмыг ингэж зөв ингэж сайн ашиглаж чадахгүй бол ингэж нэг цаанаа бол ингэ нэг сул тий нэг юм байгуулгуул ингэж аюул олон ингэ боломжийг алдаад маш их их удаашралтайгаар ингэж маш их зардал өндөртэйгээр ингэж ажиллаад байдаг. Тэгээ энийг л таньж мэдээд одоо өөрчлөх тийм боломж бол байгаа л. За тэгвэл олон улсын жишгээр тэгэд аутсорсингийг ерөнхийдөө олон улсын жишгээр ашиглаж байгаа, хэрэглэж байгаа. Тэгээ энэ үйлчилгээ маш өргөн дэлгэр ингээд түгцсэн тархсан байна. Зардлын хувьд аутсорсингийн үйлчилгээ баг ажилуулахаас одоо хямд байж чадах уу? Илүү өндөр зардалтай байх уу? Энэ талаар мэдээллийг хүмүүсээ сонирхож байгаа. За яг энд ингээд бид нэр зардал гэдэг ярихаар орлого талыг нь бид нэр ярих хэрэгтэй тий. Тэгэхээр орлого гэхээр ийм зардал гаргаад бид нэр ийм бүтээмж одоо бизнестээ ийм бүтээмж эсвэл ийм одоо үн цэнийг авчирч чадж гэнэ үгдгээ. Нэгдүгээр хэмжиж чадах юм бол одоо орлого тал нь бол дандаа
давуу байдаг. Хэрвээ зөв хэрэгжсэн тохиол. А буруу хэрэгжсэн тохиолдолд бол одоо бид нар тэрийг хэмжиж чадахгүй, айгүй бол өөрсдөө айгүй томцсон шийдэл автсан тийм бүтцтэй ингээд хайрцангуй том шийдэл эсвэл буруу шийдэл сонгосон ч гэдэг юм уу. Энэ тохиолдол бол бас зардал ингээд их байх тохиолдол байна. За хоёрдугаарт нь бол саяын би ахад онцлогчлогд бол яг энэ ер нь ямар нуваа юм ингээд бид нар нэг зөв хийх гэж асуудал байгаа шүү дээ. Тэгээд зөв хийхийг яаж хийх вэ гэхээр бид нар тодорхой хэмжээнд ингээд туршлагатай илүү сайн мэдчихээж хамгийн оновчтойгоор тий зөв төлөвлөж хийдэг шүү дээ. Тэгэхээр хэрвээ зөв хийсэн тохиолдолд бол үнэхээр зардал бол маш хямдхан байна. Одоо ямар нэгэн шийдлийг зөв хийж байгаа тохиолдол бол зардал бол хямдхан байна. Тэгэхээр MSP буюу аутсорсинг үйлчилгээч өөрөө тухайн байгууллагын одоо баг нь бол ингээд олон хүний бүрэлдэхүүнтэй маш туршлагатай юм чадварлаг одоо туршлагатай юм баг байдаг учраас тухайн одоо байгууллагын архитектур бүтцтэй төлөвлөлт бүх юмыг бол одоо хамгийн оновчтой төлөвлөж чаддаг. Тийм учраас зөв хийдгээ л гэж. Төлөвлөж чадна, тохирсон шийдлийг нь тэднэрт санал болгож чадна. Тэгээд аутсорсинг үйлчлэгээр бүх мэдээллийн технологийнх нь одоо үйл ажиллагааг хариуцан ажиллах нь. Тэгвэл аутсорсингийн үйлчлэгээ авлаа. Тэгвэл мэдээллийн аюулгүй байдал, мэдээллийн нууцлалыг одоо хэрхэн яаж хамгаалах вэ? Аутсорсинг хийж байгаа одоо байгууллага болон аутсорсингийн үйлчлэгээ авж байгаа байгууллага хооронд бас нэг асуудал байна шүү дээ, тий? За энэ асуудал бол айгүй одоо байнга бараг хэрэглэгчд маань асуудаг. Тэгээд энэ болохоор одоо өндөр хүчтэй орнуудын хувьд бол энэ бол аль хэдийн тодорхой хэмжээнд хууль эрхцэн хүрээндээ бизнесийн соёл, бизнесийн одоо харилцааны хувьд бол ингэж тодорхой хэмжээнд шийдэгдэцгэсэн юм асуудал. За манай улсын хувьд бол ингээд илүү яг бизнесийн соёлын төвшөндөө бол ингээд тогтох төр шатанда байгаа юм болов уу гэж бид хардаг. Тэгэхээр энэ дээр бол мэдээж хууль эрхцэн хүрээний ингээд тодорхой нөхцөл орчинууд бол байгаа. Дээр нь бол бизнесийн соёл одоо энэ бизнес явуулах соёлтой ажиллах одоо зарчим гэж байна. Энэ дээр бол итгэлцэл гэж маш чухал юм байдаг. Тэгэхээр итгэлцэл гэдэг зүйлийг бизнесийн хувьд те итгэлцэл гэдгийг ингээд тоохгүй орхиж байгаа бол тэр өөрөө бол тухайн бизнес бол одоо амиа орж байгаа тийчлээ. Ийм тийм л гэж ойлгохдоо тийм учраас бизнесийн итгэлцэл хэлсэндээ байх, хэлснээ хийх, ямар ч одоо үнээр хамаагүй тийм амласнаа хийх гэдэг бол бизнесийн одоо хамгийн гол зарчим гэж боддог. За тэгээд нөгөөт нь бол яг ямар нэгэн юм гээд аутсорсинг үйлчлэг үзүүлж байгаа байгууллага ингээд бүх мэдээлэл рүү ингээд дураараа хандаад байдаг юм бол байдаг. Тэр юм тодорхой эрхийг нь хязгаарлах юм технологийн шийдлүүд үүдэг. Одоо яг асуудал гарсан үед те нөгөө одоо гаднаас үйлчлэг үзүүлж байгаа компани маань нэвтрэх хэрэгээ аваад хяналтанд асуудлаа засаа буцаад гараа явдаг те. Аа тэгээд нөгөө талдаа бол ингээд аутсорсинг гэхээр бас ингэдэг шүү дээ нөгөө нэг юм хандлагад байх байсан ярмаар санагдаж байгаа нөхөө их гардаг. Ингээд ихэндээ ингээд айгүй их асуудал ингээд ойр ойрхон гардаг байж байгаа. Тэгээд ингээд зөв төлөвлөөд зөв бүтцтэй болоод ингээд тогтвортой ажиллаад ирэхээр асуудал гархаа үйлж эхэлдэг байна. Тэнгүүд одоо таамарч чи ер нь ямар ажил хийгээд байна те. А гэтэл энэ байгуул одоо үйлчлэг үзүүлж байгаа байгуулын гол зорилго нь асуудал гарахгүй л байл айгүй сайн. Яг нөгөө тухайн өвчнөөс нь урьдчилан сэргийлж одоо нэгсэндээ бол айгүй сайн юм ч те тухайн хүмүүсийн эрүүл чирэг эрч хүчтэй байхын төлөө ажиллаж байгаа байхгүй тийм учраас энэ дээр болвол би сайхан бол бас яг ингэж тодтогч хэлмээр байна тийм энэ айгүй гардаг тохиол л шээс тийм юм дээрх асуултуудад дурддагтаагүй магадгүй хүмүүст хэлий ойлгуулъя мэдүүлий гэж одоо нэмж хэлэх зүйл танд байна уу за тийм байна би бас нэг хитэн зүйл хэлмээр байна л да тэгээд одоо энэ яг нэг байгууллагын би удирдлагын хүмүүс хандаад ирнэ хэлмээр байна тэгээд ерөнхийдөө бол хит хит юм тийм буруу ойлголт би бол байна гэж боддог тэрийг хэлчих нэгдүгээрт нь болохоор ингээд мэдээлэл технологиг айгуу тийм технологийн асуудал гэдэг ингээд хол орхиддаг за манаа ингээд IT юм мэднэ тэгээд ингээд те гэтэл энэ бол өөрө технологийн асуудал биш өнөөдөр бол менежментийн асуудал та яг санхүүгээ яаж удирддаг вэ борлуулалтаа яаж одоо ямар аргачлаар удирдах үр дүнг нь хэмждэг вэ яг энтэйгээ ижилхэн мэдээлэл технологиг бизнесч яг тийм яаж дэмжиж юм гэдгийг бас мэдчих хэрэгтэй мөн яг мэдээлэл технологийнхаа үйл ажиллагааг бол хэмждэг тэр одоо хэмжих нэгжүүдийн зөв тодорхойлоод ингээд хэмжиж өөрсдөө яг удирдах сурах хэрэгтэй энэ мэдээлэл технологи тийм айхтар комплекс үрэс биш өнөөдөр мэдээлэл технологи айгүй энгийн болчихсон одоо бүр энгийн болж байгаа дээр мэдээлэл технологи одоо хүнтэй гэж боддог тэгээд
тийм үнэтэй ерөөсөө биш. Одоо хямдхан болсон. Тэгээд нөгөө талаа зөв хэрэглэх юм бол бүр хямдхан гэдэг нь хэлмээр байна. За дараа нь бол одоо ер нь мэдээлэл технологийн салбарт одоо супер тийм мэдээлэл технологийн инженер хүн гэж бол байхгүй. Одоо нэг юм уу ингээл хоёр эсвэл ингээл 3 хүнээс ингээл ерөөсөө маш сайн үр дүн авна гэдэг бол бас айгүй төвхтөө яагаад гэвэл өөрөө нөгөө айгүй тийм нэг өргөн сар үрэх тийм мэдлийн салбар учраас айгүй төвхтөө тийм учраас энэ дээр бол одоо супер одоо байх гэж төсөөлөд мэдээлэл технологийн инженеруудаас битгий одоо үр дүн хүлээж байгаа тийм ингээд одоо жишээ нь би ингээд инженер хэлэхэд аюулгүй байдал хэд тийм аюулгүй байдал мэдээллийн аюулгүй байдлыг одоо ингээд одоо АБ-ийг мэддэг хэмжээнд болоё гэхэд дор хаяад тийм одоо 10 жилийн туршлага ажлын туршлах хэрэгтэй. Тэгэхээр ийм одоо туршлагатай хүн хэр олон байлаа Монголд тийм. Гэтэл зөвхөн аюулгүй байдал шүү цаана дид бүтэц одоо сүлжээ тэгэл сервер систем тийм систем аппликейшн гэдэг зөндөө олон асуудал байгаа. Тэгэхээр энэ болгоны ингээд бүгдийн нэг хүн эсвэл хоёр хүн мэдхэрээс боломжгүй гэдэг энийг. Тэгэ эдгээр гэж би хэлмээр байна. Тэгвэл өнөөдөр олон улсын жишгээ дагаад Монгол одоо өөрийнхөө бизнесийн тийм бизнесийн байгууллагууд цар хүрээнийхээ хүний нөөцийнхөө одоо чадамж цар хүрээнийхээ хүрээнд мэдээллийн технологийн аутсорсинг үйлчлэгээ буюу MSP үйлчлэгийг үйл ажиллагаандаа нэвтрүүлэх цаг нэгэнт болжээ. Тэгэхээр та бүхэнд одоо MSP үйлчлэгийн талаар тодорхой дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн гэдэгтээ өөртөө итгэлтэй байна. Тэгэд MSP үйлчлэгийг сонгоорой гэж зөвлөё. За танд маш их баярлалаа. За их баярлалаа.